Эндийн амнаас хийсэн мэдээллийг тоомлон танилцууллаа. За тэгвэл коронавирусны цар тахлын тархалтын нөхцөл байдлаар холбогдуулаад улсын онцгой комиссийн өнөөдрийн хуралдаанаас зарим талын шийдвэрийг гаргаад байна. Асуудлыг засгийн газрын хуралдаанаар хэлэлцэх юм аа. Дэлхийн улс орнуудад коронавирусны цар тахлын тархалт нэмэгдэж амаргүй нөхцөл байдал үүсэж байна. Энэ байдлыг харгалзаж өндөржүүлсэн бэлэн байдал шилжүүлсэн хугацаа болон сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг зогсоосон хугацааг 4-р сарын 30-ны өдрийг хүртэл сунгахаар улсын онцгой комисс шийдвэрлсэн байна. 4 сарын 30-ныг хүртэл орой зэрийн дэглэмийг сунгасан учраас 4 сарын 30-ны пүрэв гарагаас эхлүүлъя гэж байгаа. 4 сарын 30 пүрэв гарагийг тэгээд 5 сарын 1, 2 гээд энэ 5 сарын 2-ны бям гарагт хүртэл хичээлэх, энээс хойш бям гарагуудад хичээлэхээр ерөнхий боловсруулалтын сургуулийн бага ангийг 20 оны 6 сарын 6-ны бям гараг хүртэл, дунд ахлах ангийг 20 оны 6 сарын 13-ны бям гарагийг хүртэл дуустал ингээд хичээллүүлэхээр ийм зохицуултуудыг хийж байна. За цэцэрлэгийн үйл ажиллагааг 20 оны 5 сарын 31-ний өдрөөр дуусгуур болгохоор, за ерөнхий боловсруулалтын сургуулийн 20 оны 5, 6-р сарын 7 бямгарагт хичээллүүлэхээр, за ихтэй сургуульд эсэгчтээс авах эсэлтийн ерөнхий шалгалтыг сонгуулийн дараа буюу 20 оны 7-р сарын 2-ны өдөр эхлүүлж 7-р сарын 5-ны өдөр дуусгахаар, үүний дараа үргэлжилдэг ихтэй сургуулийн эсэлтийг 20 оны 7 сарын 7-8-ны өдрүүдэд зохион байгуулахаар, за энэ жилийн ихтэй сургуулийн гичээ сургалтын үйл ажиллагааг 6 сарын 15 хүртэл үргэлжлүүлээд, намар гичээлийн жилийг 8 сарын 15-ны даваа гарагаас эхлүүлэхээр ингэж зохион байгуулахаар ингэж гичээлийн жилийн бүтцэд төлөвлөгөөнд өөрчлөлтүүдийг оруулж зохицуултыг хийж байна. За мөн Бүгд Найрамдах Хятад Арал Улс, Бүгд Найрамдах Солонгос Улс, Оросын холбооны улс Казахстаны чиглэлийн нэсэглэгийг 3-р сарын 28-наас 3-р сарын 30-ныг хүртэл зогсоосон хугацааг 4-р сарын 30-ны өдрийг хүртэл сунгахаар улсын онцгой комисс шийдвэрлээд байна. За одоо бол нэслэг 14 хоног явахгүй. Энэ орж ирсэн иргэдийнхээ одоо нөхцөл байдлыг нэлээд улсын онцгой комисс авч үзэж харж хяналтанд байлгаад тусгаарлаад, тэрнийхээ дараа бол 14 хоногийн дараа дараагийн чартер явах хэсэг асуудлыг улсын онцгой комиссар тахиж оруулна гэсэн юм бодолтой. За мөн олон улсын хуваарьт төмөр замын хөдөлгөөнийг зогсоосон хугацааг 4-р сарын 30-ны өдрийг хүртэл сунгах шийдвэрийг улсын онцгой комисс гаргасан байна. За харин гадаадын улс орнуудад байгаа Монгол иргэдээ эрсдэлд оруулахгүй байх чиглэлээр зөвлөгөө өгөхөөс эхлээд эрх ашгийг нь хамгаалах шаардлага үүсэж байгаа. Бас дотоодын эрсдэлтэй нөхцөл байдлыг цэгцлэх хэрэгтэй байгаа гэдгийг ч улсын онцгой комиссийн тайлбарлаж байна. Онгоцоор тээж авчирсан хүмүүс байна. Энэ машинаар автозамаар орж ирсэн улсуудад одоо нийтээ 3,000 хүн төгчөөд байна шүү дээ. Энэ одоо улсуудаар ороод ирсэн улсуудынхаа биеийн байдлыг үзэж, тусгаарлаж, оншлож, за ингээд одоо вирустай гарсан тохиол тэрийг яаралтай эдгээх энэ ажлаа хийнэ. А энийхэн дараа Эквадор бас одоо гараад ирнэ. Чөлөөтэй болно. Тэрнийхэн дараа тэр дараагийн 2-р удаагийн чартер нислэгүүдийг одоо хийе гэж байгаа. За коронавирусны цар тахлын тархалтаас сэргийлэхэд чиглэсэн зохицуултуудын талаар иргэд нийгэмд ямар нэг буруу ташаа мэдээлэл тараахгүй байх, улс төрдсөн байдлаар хамтахгүй байх шаардлагатай байгаагч улсын онцгой комиссийн сануулад байна. Ихтэй сургууль